Төсвийн тогтоолыг одоо хийгээд одоо бид дэмжиж байгаа. 2021 оны төсвийн тогтоол зөвхөн COVID-19-тэй холбоотой энэ асуудлыг санхүүжүүлэхийг шийднэ гэсэн. Тэгэхээр энэ төсвийн тогтоолоос онцлох 3 өөрчлөлт гарна гэж одоо тооцоолж байна. Нэгдүгээр нь төсвийн алдагдлыг 3.7 ихний төвөрөлд хөрөхээр байсан. Энэ тоо өөрчлөлт гэсэн үг асуудал байна. Дараагийн асуудал бол 2020 оны жилийн эцсийн байдлаар өөр 27.9 ихний төвөр буюу дотоодын нийтлэгтэй түүний 62.3% хүрч төсвийн тогтолтой байдлын хувьсаас бүрийн тухай төсвийн тусгай шаардлагыг зөвчөж хэлсэн. Тэгэхээр 2021 оны дотоодын нийтлэгтэй түүнд 70% хүрч энэ тооцоо байсан. Энэ тоо өөрчлөлт гэсэн үг гэсэн хоёр дахь асуудал. Гурав дахь асуудал төсвийн орлого зарлалын тус өөр одоо 2.8% орчмоор нэмэгдүүлнэ гэсэн юм төсөл байсан. Нийт өөрчлөлт юу гэсэн ийм асуултуудад хариулт авъя. За төсвийн байнгын орондоо чимдэн үйл бодлоо. Төсвийн цонхоон гол Төсвийн хүрээний мэдээллийг оруулж ирээд баталсан. За энэ бол ингээд баталсан хувилбар нь байна. Энэ бол анх баталсан. А энэ оруулж байгаа өөрчлөлтүүд байгаа. За тэгэхээр үндсэндээ бол энэ хамгийн гол өөрчлөгдөж байгаа зүйл бол эдийн засгийн өсөлтийг бол жишээлбэл 22 онд бол 0.2 пунктээр бол нэмсэн. А орлогынхаа хэмжээг бол мөн ялгаагүй нэмэгдүүлж оруулж ирж байгаа. Жишээлбэл 22 онд бол 11 ихнэд 420 тэрбум төгрөг гэжсэн бол 13 ихнэд 206.4 ихнэд төгрөг гэж тэрбум төгрөг гэдгээр оруулж ирсэн байж байгаа. Мөн үнэтэй олгогдуулаад дотоодын нийтлэг түвшинд эзлэх орлогынхаа хэмжээг бол 3.9 пунктээр нимсэн. Зарлагын бол мөн ялгаагүй 1.8 орчим ихний төвргөөр нэмэгдүүлсэн байгаа. Ингээд төсвийн тэнцлийнхээ юуг төсвийн тогтвортой байдал заасан хугацаанаас 1 жилээр хойшлуулад 8.1 жишээлбэл 21 онд бол 8.8% байхаар төсвийн нийт зарлагын дээд хэмжээг бол 13.7 ихний төвргөд одоо хүргэж орлого бол 12 ихний гэдгээр зөвөнд 3.3 ихнэд 691.8 тэрбум төгрөг байхаар төсвийн алдагдлаа тооцож оруулж ирж байна гэдгийг хэлээ.